За, сайн байцгаана уу, ингээд Баянбурдын тойрог дээр шинээр хостелоо нээж байна. За, энэ Баянбурдын тойрог маань энэ байна. За, энэхүү гурван өрөө байранд хостелоо нээж байна. За, энэ чинь юм тагттай. За, одоо бол тогчлолтоо бол хийнэ. Энэ бол өнөө тогчлолт хийгээгүй байгаа хэсгээр байж байна. За, тэр хөргөгчний оронд манай хөргөч ирнэ. Тэгээд одоо зурагт юу гэдэг нь те пледэг ус даагшигч гэх чинь ирнэ. За, ариун цэврийн өрөөнд бол мэдээж хэрэг бүрэн автомат угаалгын машин гэх чинь юмнууд байх нь. За, үүдний хэсэгт бол гутлын тавиур энэ тэр байх нь. За, энд ингээд дөрвөн хүнтэй нэг өрөө гарна. За, ийшээгээ бас Баянбурд рүүгээ харсан цонхтой. За, ингээд за дөрвөн хүнтэй нэг өрөө. За, энэ чинь бол 6 хүнтэй нэг өрөө бас гарна. Бас Баянбурдын тойрог руугаа харсан. За, ингээд гурван өрөө энэ байранда 2022 оны байр. Ингээд энэ чинь шинэ хостелоо нээж байна. Манай Жуков дээр байсан хоёр хостелийн маань нийт гурван хостелийн маань нэг хостел хаагдсан. Өнөөдөр хаагдаж байгаа. Ингээд ийшээ нэг хостелоо. А энэ чинь арай түрүү юм уу? Манай дээр Баянбурдын хавьцаа байдаг байсан бол энд ингээд шинэ хостелоо нээхээр болж байна. За, тэгээд та бүхэн манай хостелд орохын тулд 8303 3091 гэсэн дугаар руу холбогдоорой. 8303 3091. За, тэгээд би танд мессеж явуул мессежин дээр нь манай хостел хаана байдаг талаар байршлын линк илгээнэ. Байрлал гэсэн линк байгаа. Дараа нь мэдээлэл гэсэн линкэн дээр дарахлаар хаана хаана ямар ор байдгийг нь харагдана. Дараагаар нь болохоор бас гэрээ гэсэн линк байгаа. Манай ямар гэрээний дагуу орж байгаа юм бэ гэдгээ үзээгүй л. За, мөн бас манай Facebook хуудасны линк байгаа. Facebook манай пэйж, үндсэн пэйж рүү оръё гэвэл орж болно. За, тэгээд дараагаар нь бүртгүүлэх гэж линк байгаа. А бүртгүүлж байгаа тохиолдолд бол бүртгэлийн линкээ бөглөөд, мөн бас данс гэсэн линк байгаа. Төлбөрийн хөдлөлийг үл тийшээгээ ичгэнэ. За, ингээд наашаа чатлах юм бол миний энэ Facebook пэйж, миний Facebook хаяг руу шууд чатлаж болно. А эсвэл мессежин дээр байгаа чатлах гэдэг дээр дарах юм бол миний хувийн Facebook хандаад ороод ирнэ гэсэн мессенжер рүү. За, ингээд манай дээр олон сараар төлж байгаа тохиолдолд хөнгөлөлт эдэлдэг 199 хүртэл багасаж болдог. А мөн бас байнгын 199 мянгатай хостел 2 байдаг Батуур дээр. А бусад 14 хостел нь бол 399 мянга сараар төлвөл олон сараар төлөх юм бол 299, 349, 199 хүртэл хямдардаг байгаа. За, ингээд та бүхэндээ Баянбурдынхаа хостлоос танилцуулж байна. Бид нар маргаашнаас мөн нөгөөдрөөс хүн авч эхэлнэ. Гэт гурван өрөө. А энэ чинь бол нийтдээ 16 хүн байрлахаар бол төлөвлөж байгаа. За, ингээд 6 хүнтэй нэг өрөө, 4 хүнтэй нэг өрөө. За, энэ чинь 6 хүнтэй байх нь байна. За, ингээд манай нийт.